Нэг сони өнөрөнд ш тахын дөнгөний содон. Энийг тийм сони өнөр өнөртэй тахын. Би содон ш тахаа. Би нэг өнөрлчихөө. За тийм тийм. Түүний тосмос зүрхэг байна. Тэр. Тэс өнөрлчих байгаа. Нони? Тэ. Танаас бишэл юм байна л да. За ахын төвөөсөө өмөртэй байгаа юм байна. Юу вэ? Яа чи? Тэ чамаас өмөртэй байх шиг байна. За чамаас өмөртэй байгаа юм байна шүү дээ. Алаач байгаа. Бош. А? Бош. Наадам хурдан болоосой. Хуушураар өлсчихлөө. Эргэн дурсцгаая. Алиуда. Байна. Тай. Өнөртэй л энэ нэг юм сонир өнөр өнөртэй. Чамаас өнөртэй байгаа юм уу? За, бойл яг энэ маа найзаас өнөртэй байгаа юм байна л тай. Би нэг өнөрлөчих үү? За, тийм үү? Ахара дурса. Ахя дуцхи хүсэма. Гэвч би нэг чинь идвэ. Тай тийм сүүлийн досон бод харгуны досмос төрхэйгүй юу? Омэнэс нүстэй зам шүү дээ. За остов уустар аха надаас үнэртэй дсэн байна. Остар л тоо. Балаа. За. Тэ балаа яваад остов уустар аха. Нэх мууханы тийм содон өнөр үнэртэй дсэн. За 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 остов уустар мэнэс нүртэй дсэн байна. Wait a minute. Дахин наадмыг дурсцгаая.